Бас сайн байцгаана уу? Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За дөвшөөгийн подкаст та бүхэндээ нэгэн бас хүндтэй зочныг оруулахд бэлэн болоод байна. За Монгол улсын маань нийслэл Улаанбаатар хотоос яг энэ цаг мөчид. За Facebook-ийн нэр нь бол Д Золбоо гэд байгаа. За тэгээд манай Золбоо маань холбогдсон байна. За Монголд одоо өдөр болж байгаа учраас өдрийн мэнд төргийа Золбоо. За сайн байна уу өдрийн мэнд. За наа ч өглөөний мэнд. Шведэд бол өглөө болж байгаа. Шведэд бол өглөө болж байгаа. За тэгээ Золбоо хоёул ч одоо хоёулынгийн одоо анхны уулзалт болж шүү дээ тий. Тэгэхээр хоёулаа бас юуны өмнө ихээр нэг сайхан хоорондоо сайхан танилцаад тэрнийхэн дараа бас нэг яг үндсэн сэдв рүүгээ орвол ямар вэ гэж бодож байна. За тэгээд бас манай төвшөөгийн подкастыг сонсдог залуучуудад бас нэг өөргөө нэг сайхан танилцуулахгүй юу хийдэг аль нутгийн ямар хөөвэ гэдгээ нэг хүмүүст манай монголчууд ч нэг сайхан нэг танилцдаг нэг сайхан уламжлалтай шүү дээ тий. За. За. За би бол Хинтгий аймгийнх. За Хинтгий аймгийн төвд бол төрж өссөн. За одоо бол тэгээ сэтгүүлч мэрэгчлээ. Ийм залуугаа тэгээд өмнө нь бол одоо сэтгэл зүйн салбартаа чиг маркетингар ч гэсэн одоо маркетер бол гэж бас хэсэг явсан. Тэгээ одоо бол улсын хурлын хамгийн газар одоо ажиллаж байгаа референтер ажиллаж байгаа ийм хүн байна. Тэгээд за одоо өөрийгөө танилцуулах юм бол метр 74 гэдэргээд танилцуулах юм яах. Ингээд ер нь цаашаа л урсаад явна да гэж. Тэгээ явцтанд бол тэгээд мэддэх юм байгаа зүтэй. Одоо сэтгүүлч мэрэгчлээ сэтгүүл зүйтэй холбоотой мэрэгчлэр бас ажиллаж байна. За бас давхар кинотой одоо холбоотой бас жоох ажиллаж байгаа. За хэд хэдэн одоо төсөл дээр ажилласан. Одоо бас нэг юу филмтэй одоо хамтарч бас ажиллаж байгаа. Тэгчээ тэг ийм л байдалтай байна да. Бас төрийн албагч гэсэн юм нэ. За за. Үндсэн ажил бол төрийн албагч, хобби бол ерөөсөө кино гэж ойлгож болох нь ш тавчганда. Тий, тий, тэгэж ойлгож байна. Зөв зөв. Юу юм бэ штэ? Би чи бас ер нь хинтийн гаралтай штэ. Би чи хинтийн өмнө дэлгэр гэж авдэ. Чи тэр чи бас нэг нутаг ус болоо явчихж байгаа юм биш үү ер нь бол. А тий. Оо тийм байх тий. Тийм байх. Хүмүүс а ер манай өвгийн талаа бид нөө бас дагаал хилдэг واخгүй юу? Тэгэл манайхан чинь хинтийг их гэж явуул. Аа зөв. Зөв. За. Аа за за. Одоо тэгээ нөө ярьж байгаа хамаатан болчихсон. Тэгэхээр одоо цаашаа сайн нарийн яриад юу болохгүй юм бэ те. За, хоёулынгийн өнөөдрийг бас ярих үндсэн сэдв бол бас трийг бас сонсож байгаа хүмүүстэй хэлчихе. Битүүрийн ярих сэдв бол ерөөсөө нийгмийн талаар болон за тэгээд бас киноны талаар ярилцъя гэсэн юм бодолтой байна. Тэгэхээр би бас яг энэ зөв хүнээ сонгоо авч энэ сэдвийг сонгосон болов гэж бодож байна. За тэгэхээр за хамгийн ихний асуулт бол би Золбоогоос бас ингэж асуумаар байна. Одоо чиний бодол шүү дээ. Энэ бол зүгээр таны л одоо хувь хүний л бодлын талаар ярилцах хэрэгтэй гэдэг байгаа. Тэгэхээр чи ер нь таны бодлоор энэ яг манай одоо Монголын нийгэм ер нь яг ямар шатанда явна вэ? Тэ? Нэг өөрийнхөө зүгээр нэг базаал нэг залуу хүний хувьд нэг хилээч хөө. За одоо миний бодлоор бол одоо шинэ үеийн одоо өөрчлөлтийн одоо үе явж байгаа гэж харж байгаа би хойдоо. Юу гэхээр ардчлагаад 20-20 жил болсон. Тэгээд тэр үеэс бас амьдарч байгаа хүмүүс маань одоо үе үеэр явдаг штэ 70-ад оныхан. Одоо ингээд 80-ад оныхан гарч ирж байна. За одоо бүр хүч төрээд 90-ад оныхан бүр бас айгүй хүч төрж орж ирж байна одоо. Бүгдээрээ их гоё мэдлэгтэй, чадвартай, соёлтой хэл устай тийм ээ ингээд ийм болоод эхэлж байна. Харж байгаа үнцэгч гэсэн ингээд бас өөр шинэ үе ирж байгаа гэж би хувьдаа зүгээр харж ойлгож байгаа. Одоо гадуур яваад хүмүүс туулзаад яриад үтсэн ч гэсэн шал ондоо сайхан болцсон. Ер нь бол мэдрэгдэж байна гэж үү? Тийм. Тэгээ ер нь тийм мэдрэгдэж байгаа бас илүү гоё залуучуудын одоо ирэм үе одоо хийж бүтэх үе ирж байгаа гэж харж байгаа. Одоо яг зарим тохиолдолд улс төрийн байдал гэдэг ч юм уу, эдийн засгийн байдал гэдэг ч юм уу энд асууд байгаа ч гэсэн аль болох нэг залуучууд аягүй их гарцыг хайдаг. Дэрэсэн юм интернет хөгжсөн тийм ээ. Энэ нь бол бас аягүй том боломж өгч байгаа гэж харж байгаа. Тий. Чинь бол өөрөө өгөөтэйгээр эдийн засаг, нийгмийн харилцаа, за тэгэнгүүт дэрэсэн нөгөө зөвхөн Монголдоо гэхгүйгээр гадагшаа хилж ажиллах бүрэн боломжтой болсон. Гэхдээ тийм маш олон боломж а дагаад бас энтэй зэрэгцээ маш хурд шаардсан юм нийгэм болж өөрчлөгдөж байгаа гэж харагдаж байна л да. Тэгэхээр
энэ зүйл рүүгээ залуучууд маань явж байгаа. Тэгээд зарим хуучин зүйлийг шинчилж байна. Тэгээд зарим хуучныгаа зүгээр авч үлдэх гэж оролдож байна гэхчээтэй. Айгүй олон гой сайхан оролдлогууд, хичээл зүтгэлүүд бол маш мэдрэгдэж байгаа. Тэгээд энэ одоо залуучуудынхаа өөрчлөлт юм сайхан зүйлээс соцохгүй гээл хичээгээл бас л ахтар хүнд байна хүнд. Тийм болохгүй юм да. Ер нь бол маш гоё хэллээ шүү дээ маань залбоо маань. Ер нь бол өмнөх нийгэм за өмнөх нийгмүүдийг бид нар түүхийг л номон дээрээс янз бүрийн байдлаараас мэдчихсэн болохоос яг одоо байгаа цаг үеийн нийгэм бол одоо хамгийн болцоотой хүмүүст бүх юм нь нээлттэй юм нийгэм болоо гэж тий. Төрүүн бас хэллээ шүү дээ болцоо олгогдсон тий. Тэр тусмаа интернетийг яаж бид нар өргөн хэмжээнд ашиглаж болох уу гэх мэтчлэн. За тэгээд дээрэс нь бол өмнөх нийгэмд бол маш сайн нэг зүйлийг сурцсан байхад тэрүүгээрээ насаар хоолоо олж идэж болдог байсан бол одоо нийгэмд бол цаг тотмол өөрийгөө хөгжүүлж явахгүй бол тий. Ер нь бол ингээд хоцорчих гол ард үлчих гэл байдаг ийм нийгэм болсон байна гэдэг юм ийм базаад хэлээд нь шүү дээ. За тэгээд бас нэг залбоогоос би бас нэг ийм асуумор нэ урлаг гэдэг энэ салбар ч одоо нийгмийнхаа өмнө нь төрөө налхаж те. За тэгэл одоо нийгмээ хүмүүжүүлж явах ёстой гэсэн бас нэг үндсэн нэг бас нэг алтан дүрмтэй байдаг шүү дээ. Ямар ч урлаг соёл гэгэрүүлэх ёстой те. Соёл гэгэрүүлэх ёстой. Тэгтэл манай Монголд яг энэ маань чиний бодлоор харж байгаагаар те. Тэр дундаа кино урлаг яг нийгмийнхаа урд нь алхаад байна уу, хойно нь алхаад байна уу, яг дунд нь яваад байна уу? Чи яаж харж байна? Би энийг л бас нэг чамаас л асуумаар санагдаад байна. Одоо кино урлаг Монголд одоо хөгжөд бол бас арай 100 жил бол одоо яг бараг 100 жил хүрэх гэж байна тийм ээ. Насын хувьд бол энэ нэлээд хөгшин шүү дээ манай Монголын кино урлаг тийм ээ. Тэг тэгж үдчих болох ба. Тэг яг нэг хэсэг бол кино урлаг маань нэлээд уналтанд ороод бас кино театрч байдгүй байж байгаа. Тэгээд анх Тэнгэс кино одоо сүүл Тэнгэс кино театр гээл. Тэгээд одоо өргөө бол бас IMAX технологи дэвшүүл оруулаад ирч зэрэг ингээд сайхан явж байгаа. Тэгээд энэ хэмжээгээр бас дотоодын кино уран бүтээлчд маань чадлж нэгээр ажиллаж байна л да. Тэгээд мэдээч хэрэг нөгөө спонсор гэдэг асуудал бол яригддаг. Тэгээд одоо сүүлийн яхав гарч байгаа кинонууд аль болох үндэсний соёл онцлогоо гарах гэж оролдож байгаа нь бас их сайшаалтай. Аа хоёрдгийн үйл бол энэ маань бас давхар аль болох шин зүйлүүдийг одоо туршиж үзэж эхэлж байгаа юм л та залуучууд маань. Арай өөр өөр кино хийх гэж оролдож байна. Өмнө нь байдаг л өссөн мелодрам биш те. Аль болох одоо детектив ч юм уу тэгээд экшн кино хийх гэж оролдож байна. За сүүлд бол хиймэр гэдэг кинодэр бол одоо хүүхэд хамтын хоёрыг тоглуулсан кино бол сүүл ер нь хийгдэж өссөн шүү дээ. Тэгээ тэгж байгаад харин сая сүүл хиймэр кинондор ингээ хийгдлээ гэдэг ч юм ингээд аль болох илүү чанарчаад илүү сайхан болоод сүүлүү юм одоо технологи камерыг ашиглаад ингээл явж байгаа юм л да. Тэгээд бүгд л уран бүтээчд маань бол чадал чинээгээр зүтгэж байна. Аа тэгээ энэ дээр мэдээч хэрэг сайлах, шүүмжлэх юмнууд бол аль аль нь байгаа. Аа одоо гол том асуудал бол зохиолууд. За тэгээ тэр зохиолууд маань үндсэн бас ямар том утга агуулга санааг илэрхийлж өгнө гэдэг энэ асуудал одоо сүүлдүүд бас хөндөгддөг болчихсон юм болчихсон л байгаа л да. Тий. Аа тий нийгмээс хоцорч яах үгүй гэдэг дээр бол яг уу ийм хоёр хэсэг байна гэж харж байна. Нэг хэсэг нь бол эн чинь бас өөрөө нүд баясгах одоо үзүүлэх урлаг шүү дээ. Аа тэгэхээр тэр тал дээрээ бол бас хангалттай их юу ер нь их сайн ажиллаж байгаа тий өнгөлөг байхыг хичээж байгаа. Аа зарим тохиолдол дээр бол бас олон кино үзсэн ч юм уу за өшөө ингээд өөр зүйлийг хүсэж сонирхч хүлээж байгаа залуучуудад бол зарим уран бүтээлүүд бол гологдох маягтай тийм ээ шүүмжлэх дагуулсан байдалтай ингээд явж байгаа нь үнэн. Аа тэгээд эдүнс маань бол тодорхой хэмжээний эдийн засаг санхүүд тааруулж хийж байгаа. А гэхдээ бас санхүүгээс үл хамааран сайн кино хийх боломж бүрэн байдаг гэдгийг бол гадаадын том том мундаг одоо кино бүтээлүүдээс харахад бол олон жишээ байдаг. Тэгэхээр л одоо бидэн дээр бол за зохиол, за мөн жүжигчид. За жүжигчид бол ялангуяа манай Монголын жүжигчид жоохон ярихаар бол нэг дүрээс гарахгүй тохиолдол маш их байдаг тийм. Нэг дүрээ дагнаал яваад байдаг. Нэг кинондор нэг танха залуу байсан бол дараагийн кинондор танха залуу байж лээдэг тийм. Тэр дүрээр юм. Гэдэг ч юм уу. Ийм байж идэг. За дээрэс нь зохиол юм асуудал та. Хоёрдугаар нь нөгөө зураг авалт одоо мэргэжлийн одоо юм байхгүй
болчжээ гэж одоо яригадаад байна. Ер нь бол одоо ер нь бор зүрхээр явцгаагаад байна гэсэн үг л дээ. Манай дотоодын хав сургуулиуд хичээлээ зааж байгаа ч гэсэн тэр нь одоо ер нь бас хоцрогдсон агуул одоо болчжээ гэдэг юм шүүмжт бас нилээдгүй явж байгаа. Тэгэхээр гадагшаа бас кино урлагийн чиглэлээр бас сурж байгаа залуучууд зөндөө байгаа. Амар уртэрч тийм. Тэгээ ер нь бол миний бодлоор бол тодорхой хэмжээнд үзэгчдээ ер нь чирэгдэх гээд байгаа гэдэг юм асуудал яриж байна. Ер нь бол ер нь төгсгөлт нь базаал хэлэхэд тий. Тий, чирэгдэх гээд байгаа гэж. Тэгэхгүй бол одоо энэ үгчин болвол ерөөхдөө бол манай уран бүтээлчд маш анхаарах хэрэгтэй байгаа. Ер нь бол би бол шамтай санал нэгдчихэ. Яагаад гэхээр бас бид нар бас өөрсдөө хөгжүүлэхгүй бол яг үзэгчд маань өөрсдөө мундаг мундаг боловсралтай мундаг мундаг тий. Одоо шүүж үздэг болчиход шүү дээ. Тэр анх л одоо за би бүр социализмын үеийг яриад явах. Зүгээр л одоо яг өөрсдийнхөө мэддэг үеэс арчил ихэснээс одоо эхэлж яхад байсан үзэгчд одоо байгаа үзэгчд хоёр бол тэнгэр газар шиг ялгаатай болсон шүү. Тэгээ одоо тэр хэмжээгээр залуучууд маань хичээж байгаа л хаалтаа. Тийм байгаад байгаа. За одоо ер нь гэхдээ юу яаж ий зол юм. Мундаг мундаг залуучууд гадуур сурж байна. Сая би нэг Пош руу очиход тэнд бас нэг жүжигчнэр төгссөн. За бүр Поштой бүр алдартай болсон монгол хүн байна. За дээрэс нь одоо Пошийн кино урлагийн сургуулийн жүжигчнэр төгсөөд одоо ингээд цаашаа найруулагчаар сурах гээд ингээд зориг тавьчихсан тийм залуутай уулзлаа. Уу одоо тедэр маань төгсөөд жигхэн монгол кинонуудыг хийх гэж байна гэж бодож байна шүү дээ. Яг тийм залуучууд бол зөндөө байна л да. Бид нар ч гэсэн сайхан сүүлд U stage гээд театр нэгцсэн байгуулагдсан. Тэр нь жишээлбэл Орсо холбооны улсад одоо театрын чиглэлээр театрын жүжигчин чиглэлээр одоо мэргэжлэр 3 залуу төгсөөд ирсэн байгаа. Өө зэр. Тэгээд одоо ингээд залуучууд нийлээд бол хамгийн түрүүнд сая сүүлд оны өмнө за цагаан сарын өмнө нөө. Юу тоосон дөлгөөн дон жүжиг тийм ээ тийхи дон жүжигийг орс хэлээр ингээд тоглосон. Тэгээд гадаад хэргийн амны номын танхимд тэр орсуудаас орсуудын зүгээс за тэр элчингүүдийн зүгээс бол маш их өндөр одоо үнэлгээ авч тийм ээ сайхан алга тачилтын дор ингэж жүжигээ дуусгасан. Тэгээд маш их чадварлаг тоглож байгаа. Ийм залуучууд их чийтэй байгаа. За кино чиглэлээр сурж байгаа. Сая бас би нэг Long Island сурдаг. Бүсгүүдэд танилцсан. Бас киноны чиглэлээр сурдаг. Ангийнхын хүүхдүүд бол Canon кино наадамд оролцдог гэдэгээр ингэж иймэрхүү мундаг залуучууд бол хаа сайгүй байгаа. Эдгээр залуучууд маань холбогдож, нааша холбогдож тийм ээ нааша ирэх боломжийг нээх. За дээрэс нь тийм энд одоо дэмжиж хүлээж авах юм шаардлага бол байгаа гэж би харж байгаа. Мэдээж хэрэг Монгол зөвхөн кино хийнэ гэдэг нь маань бол зах зээл нь өрж ижих юм. Бас асуудалтай. Тэгэхээр гадагшаагаар чиглэсэн кино наадмууд оролцоход чиглэсэн бас сонирхолтой өөр өнцгөөс гарсан кинонуудыг хийх нь зүг бах л та. Энэ залуучууд бол яг л тэгж харнах гэж итгэж байгаа. Тэгэхээр бид бол энд дэ байгаад биднес нэг кино хийдэг. Энэ бидэнд айгүй сайхан харагдаад байдаг. Яг гадагшаа очиход тэр хүмүүс буудгуу ч юм уу тийм ээ. Гэдэг ч юм. Одоо манай Монголын ёс заншлын заншлыг шингээсэн киног бол бид үзээд бол хөх гэд одоо уулга алдаад нолимс гаргаад одоо үзэн шүү дээ. А яг бас гадагшаа очиод яах вэ гэдэг асуудал бас яригдтал юм билээ л дээ. Хамгийн чухал юм чи одоо тэр байгаад байгаа шүү дээ, тий. За нэг ийм байгаа юм уу? Бас манай сонсож байгаа залуучууд үзэгчид яагаад битээр ингээд нийгмийн талаар ярьснаа ингээд гинтхэн кинон дээр фокуслаа яриад байна вэ гэхлээр ерөөсөө энэ юм бэл би тэрийг л аягуулсаа ойлгосон. Одоо эх орныг гол суртчлах. За ер нь тэгээ Монгол хүн гэж ямар хүн бэ, тий? За тэгээд үе хойчтой одоо энэ монгол хүний мөн чанар гэдгийг одоо ингээд таниулж мэдүүлж үлдэх гол юм чинь л ерөөс энэ кино урлаг юм байна гэдгийг аягүйсаа ойлгож авсан. Одоо ингээд жишээ нь бид нар ингээд за тунглаг таймер тэр мантуха цэцэн хатан итэр кинонуудыг харахаар л тэнчэнээс л бид нар ингээд киноноос л бүр ингээд бодитоор ингээд юг авч үлдчихэ шүү дээ. Түүхийг тэр үеийн монгол хүн ингэж хувцалдаг байсан юм байна. Аа, ингэж малаа малдаг байсан юм байна гих мэтчилэн тий. За тэгээ эргээгээ тэр киногоор чи монголчууд чи ингэж амьдэрдгийг ийм ёс заншилтай, ийм уламжлалтай, ийм түүх соёлтой гэдгийг дэлхийд таниулах юм чи одоо болол ерөөс энэ
кино урдгаар л бид нар дамжуулах нь болохоос биш, зөвхөн нэг хүн ингээ яваал те яриад ингээл өнцөг болон бүрт яриа яваадах юм бол тэр бол Монголыг сурчилж чадахгүй юм байна гэдгийг бол айгуусаа ойлгосон. Тэгэхээр бид нар дэлхийд танигдгийг гэвэл дэлхийд өөрсдийнхөө өв соёл энэ бүгдийг одоо үлдээе гэвэл кино урлагдаад нэлээ сайн хөрөнгө оруулалтыг хийж энэ дээрээ нэлээ сайн боловсон хүчний бэлтгэл шаардлагатай юм шиг санагдсан. Чи энэ тал дээр надтай ер нь санал нэг чинь юу гэж бодож байна? Аа, ер нь бол их чухал та. Жишээлбэл дэлхийн 2 дугаар дайнд дуусаад буюу эх орны дайнд дуусаад зүйл холбоот болсон. Тухайн үед одоо Баатаруудыг алдаршуулж кино маш олон эх орны дайнд кино хийсэн. За 40-д онд тийм ээ. Тэгээ явж байгаа ээжсэн 60-д он дахиад хийх шаардлага гарсан. Яагаад гэсэн чинь нөгөө нэг 40-д оны үед дайны үед байсан хүүхдүүд ч юм уу тэр үед төрөөгүйсэн хүүхдүүд залууч өсвөр үеийнхэн том болоод ирсэн чинь нөгөө нэг эх орны дайнд амь үрэгцсэн баатаруудынхаа одоо хавьяг ойлгохгүй тийм тэргийг тоохгүй жоохон нацистууд үзэл гэдэг чи тээ гээд эренгүүд дахиад хийх шаардлага гарч байгаа. Гэвчээд ингээд энэ бол өөрөө бас нөгөө нэг одоо Орос ард түмний бас нэг зүйл төр нэгтгэж байгаа тэднээс бас боловсрол олгож байгаа нэг. А жишээлбэл өөр нэг бас жишээ хэм бол Солонгос улс өмнө нь бол одоо энэ шоу ертөнцөө энэ хөгжүүлсэн өмнө нь бол гол эдийн засгийн том хөшүүрэг тулгуурудаа бол одоо машин тийм ээ автомашин технологи тийм технологи одоо энэ чиглэл рүүгээ бол илүү хардаг байсан. А тэгсэн болохоор нөгөө нэг оддын дайн Стивен Спилбергийн юури галуун цэцэрлэг гэж мэддэг тийм ээ. Энэ киног Солонгосын ерөнхийлөгч тухайн үед Америкт айлчилж авч байгаад үзсэн байгаа юм л да кино театрт. Тэгсэн чинь тэр кино үзээд тэгээд тухайн үеийн ашиг орлого нь бол Солонгос улсын нөө том одоо эдийн засгийн том сурыг одоо эзлүүлэх хэмжээний их том ашиг олсон байгаа юм л да. Тэгээд нөхөр бол онцсон буцаж явахтаа бол гайхаа бодоо. Тэгээд зөвлөхүүд нөө сайд нартайгаа ярилцаад тооцоо гаргасан чинь за манай улсын 100,000 машин тэдэн одоо ширхэг одоо тоног төхөөрөмж ингээд бордлогцтой тэнцвч хэмжээний ийм их орлого байна гэж үзэнгүүт нөхдүүд өөр хөлтэй ийм тактик боловсруулсан юм гэхэлэр одоо шоу ертөнц кино гоо сайхны бүтээгдэхүүн одоо нэг pop урсгал тийм ээ энэ бүхнийг ингэж чиглэсэн энийгээс хоёр болгосон юм бизнес шоу ертөнцийг одоо хөгжүүлэх юм бодлого боловсруулаад дэмжиж гисэн ба ингэснээр одоо яг нөгөөдгөр Солонгост маш хөрөнгө оруулалт орж ирсэн тийм ээ одоо зүгээр л сайхан гэхэд нэг K-pop хамтлагнал манай улсын одоо дотоодын нэг төвтөгтөний одоо тэнцвч хэмжээний тэрнээс их хэмжээгээр орлого их орондоо оролцсон багч шиг тийм ээ кинонууд гэдэг ч юм уу одоо аватар тийм ээ гэдэг ч юм уу эсвэл одоо энэ Marvel-ийн Walt Disney-гийн одоо харьяагаар Marvel Studios-ийн баатарууд кинонууд одоо 10-д 2008 оноос хойш хэрэгжиж байгаа энэ төсөл бол бүр маш их мөнгө эргэлдүүлж байгаа гэдэг ч юм уу энэ бүхэн маань бол нэг дулаа за одоо Солонгос улс өөрөө түүхийг шинээр алдартай бичиж чинь гэдэг ч юм уу тийм ээ. Яг дайн тулааныг нь бол Монгол улсын тэр их Монгол улсын үеийн дайн тулаан тэр эзлэн дүрмгийл одоо тийм тэр гайхамшигтай түүхтэй харьцуулах юм бол бас тийм хэцүү шттэ. А гэхдээ киногоор бол түүхээ бол ахаа шинээр бичиж байгаа байхгүй юу? Ер нь бол гихчээтэй. Ингээд үзэхээр гэхээр бол энэ бол амар том юм хүч. За хятад ус гингүүт одоо Хятад улс чинь өөрөө том зах зээл. Хятад улс руу Холливуудын зах зээл кино бүтээгчд орохын тулд тэдний стандарт нийцсэн кино хийж байна. За тэгээд тэр чинь нэг бүөн дараалал үүсдэг байхгүй одоо Хятад руу 10 хэдэн кино орно тийм ээ. Холливуудын том хэмжээний. Гингүүт одоо дараалал үүсдэг, тэнгүүд алдцдаг ч юм тийм. А тэгснээр заавал нэг Хятад жүжигчин тоглуулсан байх хэрэгтэй гэдэг ч юм уу. Гэл ингээл явж юм л та. Тэгээ энэ мэтлэн энэ бол өөрөө их том бизнес нөгөө тэгүр оюун санааны бас том хувьсгал хийж болох уу мэдлэг олгож болох уу тийм бас зэвсэг гэж харж болно. Тэгэхээр бид бол энэ хэмжээгээр бол маш их ач холбогдол өгөх ёстой. Гэхдээ энэ дээр бол манай уран бүтээлчид бол төр гэж давхар харахгүйгээр бас ингээд чад шинийгээр ажил хийж байгаа. Түүхэн кино хийх гэхээр энэ чинь маш өндөр зардал гардаг гэдэг ч юм уу тийм ээ. Тэр бомт төгрөг бол дотлон ингээд шаардлагатай болдог гэдэг гिचээтэй. Маш өндөр зардал гардаг. Тэгэхээр Юрдэсэл би юу гэж харж байгаа юм гэхээр кино бол чухал урлаг. За энэ чухал урлаг дотор түүх, эдийн засаг болоод улс үндэстний өөрийнх нь оо үнэт зүйлийг бол тодтгон гаргаж ирдэг юм бас хүчтэй том зэвсэг юм а гэдгийг бол харж байгаа. Тэгэхээр дотооддоо үнэт зүйлээ одоо
үнд зүйлээ залуучуудад ойлгуулах, одоо сургамж, одоо сургаж ойлгуулах, а нөгөө төгөр гадаадад Монгол улсыг сурчтанд таниулах гэсэн ийм том одоо хоёр чиглэл анхаарах хэрэгтэй зүйл байгаа гэж харж байгаа. За манай залбаа маань одоо яг миний бүр хэлэх гээд ирсэн, бүр захтнаад ирсэн ямыг л хилээд авлаа. За энийг л одоо манай үзэгчид одоо сонсдог улсууд маань массаа ойлгож авсан байхаа гэж бодож байна. Эн чинь л ерөөсөө кино урлаг тэр дундаа урлаг нөгөө нийгмийнхаа өмнө алхнаа гэдэг чил энийг л хилээд байгаа юм. Тэ? За тэгэл одоо нөгөө Ленин багш юм байна одоо хэлсэн нэг үг байгаа шүү дээ. Урлаг урлагийн дотроос хамгийн чухал нь кино урлаг юм аа гэд. Яа харахгүй л бүр нэг голын олоод хилцэн үг шиг надад санагддаг байхгүй. Тэгэд би нөгөө сүлд ингээд харж исэн л та. Одоо нөгөө чонн сүлдгээд нөгөө юугаар Францын найруулагч хийсэн шүү дээ киногоор. Аа за. Тий. Аа өвөр Монгол. Тий, өвөр Монгол. Тэгээд нөгөө анхны мэгчид ингээд гол дүрт нь тогссон. Тэр киноны ашиг орлого одоо дэлхийд олсон орлого нь одоо манай энэ нөгөө оюу таван толгоогоос та нөгөө Монголдо тушаасан орлогоос л давчаад байгаа байхгүй юу? Тий. Гэр бодхоор ч одоо бид нар юу нэг яг хаанаас юу хайгаад байна аа. Тэгтэл тэр чин зүгээр манай Монголын зүгээр нэг жижигхэн нэг өв соёл жохоо нэг тий манай одоо түүх соёлын хажууд бол жижигхэн юм л хугасгаан юм л харуулхад л тэр чин тэр одоо бүүн юм болоод идэг тэр оюутлахаа таван толгоогоос олсон орлогоос л илүү их мөнгө л олцоод байгаа хүн шүү дээ. Тэгэхээр бид нар бас энэ тал руугаа энэ олон түүх энэ их үзүүлэх юмтай дэлхийд харуулах юмтай дэлхийн зах зээлээс авах юм эдээ санаатай мөртлөө яагаад энийгээ зүгээр л гадныханд алдаад байгаа юм? А нэгдүгürt а хоёрдугарт их юм бол энэ бүгдийг яагаад ингээ хөсөр хайцсан гэдэг дээр л би айгүй хэмзэглэж яваад байгаа байхгүй. Тэг. Одоо яг юу юм л та? Холливуудын ч юм уу бусд ингээд кинонуудыг харахаар л түүхэн киноч одоо фантастик буюу зөвмөлт маягийн тийм уран тийм сэтгэлчтэй кинонууд бол за эртний грекийн түүх томог викинг ч юм уу тий. За дээрэс нь английн тэр том домог бичдэг одоо толкны тэр бөгшний эзэн гурамсан роман одоо гихчээтэй ч юм уу тий. Хоббит гэл. За тэгэл олон олон одоо жишээлбэл сая коко гэд хүүхэлдэйн кино гэхэд тийм одоо бас шугаан тарсан шүү дээ. Энд чинь бол одоо бас өмнөд Америкийн бас том нэг соёлын соёлоор ингээд амжуулаад маш гоё бас суртаг агуулгатай бийцэн байх чийтэй чинь тий гэдэг ч юм аа. Тэгэхээр тэр түүхүүдээ тэр домгуудыг бол дахин дахин давтаал баяжуулаад улам урам гоё болгоод график оруулаад гэдэг ч юм уу орчин үеий болгоод ингээд яваад байна л да. Сая сүүд гэхэд Робин Худ гээл өөрөөр хийцэн байх чийтэй ч юм уу тий гэл. Тэг ингээд дахин дахин хийгээл юм. За зарим нь ребут хийж гин, зарим нь бол зүгээр ингээд цааш нь үргэлжлүүлээд хийж гин тий. А манад бол юу гэхээр наад зах нь нөгөө нэг жангар гэх туйл байж гин. За тэгээд Чингис хааны одоо эсэн өрлөгийн түүхээрэж болно. За яг уу за цааш яб бол нөгөө нэг олон охтуудынхын түүхээрэж болно тийм ээ Чингис хааны гэдэг ч юм уу. Гэхдээ ингээд манайх ингээд ухаад үзэх юм бол маш их сэтгэв байгаа хөөхгүй. Тий ухаад үзүү юм байгаа. А энэ дэр юу гэхээр за зарим уран бүтээлчид бол заавал судалгаа барьж хийдгүү уран бүтээс найруулагч гэж байдаг их санаа. За тэр хүмүүс байна. А бас өөрөөр нь судалгаа ингээд бариад хийх гэхээр нөгөө нэг хөрөн мөнгө гэдэг асуудал тулгардаг байхгүй. Тий ийм юм ярьдаг. Гэхдээ аль болох тэр зовлон ярихгүйгээр л аль болох нөгөө нэг хийх гэж оролддог залуучууд. А ер нь би зүгээр анзаарч байхад хэд хэд уран бүтээлчид, кино уран бүтээлчид юу гэж зорддог бөх одоо уран бүтээлчид болгоно юу зорддог вэ гэхээр үгүй нэг ганцхан нэг том түүхэн кино тийм ээ. Нэг том хэмжээний нэг кино хийчихсэн да. Гэдэг ийм бүгд хүсэл мөрөөдөлтэй явдаг юм билэ. А эндээ хүрэхин тулд мэдээч хэрэг маш сайн гоё зохиол сэдв барьж авах гэж оролддог. За дээрэс нь А тийм бас тэрнээс халгаж байгаа шүү дээ. Муу хийчихвээ гээд. Тэгээ монголчууд ч өөрөөсөө түүхэнд их хэмзэг ханддаг хүмүүс аахгүй юу? Юу н анзаарч хаад. Одоо нэг хааны түүхийг жоо хоонцгүй хийчих юм бол одоо боо юм болно. Одоо бараг л даяараа үгүй ятлаа болчих юм тий. Ийм асуудал үүсдэг учраас энэ дээр уран бүтээлчт маань бол их одоо нарийн хүндэтгэлтэй ханддаг аа. Тийм учраасаа ч бас тэр болгон хийч чаддаг уу. Хоёрдугаар нь энэ чинь өөрөө бас маш их хөрөнгө зарц болно. Хувцас сонор хийлээ гэхэд л баатарын хувцас дуулах гэх чинь л нэг нь л их сайхаар авчих واخгүй. Тэгэл бодоод үзэхэр чинь
өндөр хүнтэй өртөгтэй компьютер график юм го за бүрөө яваад өгнө. За тэгээ Монголд манд бас хэр сайн компьютер график хүмүүс байгаа билээ. За гэрэлтүүлэг бас ямар вэ? Гэрэл 50 гэдэг их чухал. Тэгэл ингээл ярих юм бол ингээд детал болгоно ярих юм бол их нарийн болоод өвчтдэг юм хэлээ л дээ. Тэгээд энийг хийх гэж зорж байгаа хүмүүс байна. Одоо энэ фантастикийнхэн маань бас сайхан кинонууд хийлээ тийм ээ. Залуучуудын юм зүрх сэтгэлд одоо эх орног ногшоосон. А гэхдээ зарим тохиолдолд бол эднес маань бол нөгөө монголчууд урт хөршийнхнээ ч юм уу эсвэл манж гаралтай хүмүүс гэдэг ч юм уу өөр үндэстний ястныг нэг үзэн ядах тэр нэг юм жижиг юм дээр одоо бас тоглоод байгаа юм шиг санагдаж байна. Тэрийг одоо дэврээж байгаа юм шиг. Шүмжлэх юм багхгүй. А тэрнээс бас гүйцэтгэлээр хичээж. За тэгээд явангууд 10 цагэд кино байна. Одоо сая сүүл хиймөр гэдэг кино бас гарч ин тийм ээ. За бас одоо би бас нөө юу фильм дээр хамтарч ялж байгаа. Юу фильм бас сая сүүл тизер гаргасан анзаарсан болол 42 секунд тийм. Тэндээс анзаархаан бол бас их сонирхолтой олон элемент төр шингээсэн байгааг бол бас тогтожсан харцгах юм бол мэдгэнэ. Тийм гэрчээтэй. Тэгээд аль болох ингээ хүмүүс өв уламжлал руугаа ингээд язгуур үндэс ясруугаал одоо явж л байна л та. А тэрийгэл одоо яаж хүргэх вэ гэдэг шиг байна. Тийм байна тий. За тэгээд бас нэг ийм байна золдоо. Одоо кино урлагч нь одоо тэр дундаа энэ Европын би одоо нөгөө Европт амьдарч байгаа учраас энэ Европын иргэн тойрны за ингээл шивэдийн ингээл кино мэно ингээл хай даарах юм уу бас тэр болгон бас ингээл сайн кино үзэл тогтаа суугаад чаддгүй тэгэл нэг ажлынхаа хажуугаараа л ингээл үүсэх нэг олтж байгаа ганц хоёр киного зарминь ч бүр ингээл зорж хайсаараа гол олж байгаа тий. Тэгэхээр итнийхэн энэ кино урлагаараа энэ арт бол нэгэн арт иргэдээ нийгмээсд гөөмөн сайх хүмүүжүүлэх юм аа. Дээрэс нь энэ киногоор дамжуулж маш их боловсролыг олгох юм. Их соёлыг түгээх юм. А манай монголчуудын сүулт хийж байгаа кинонууд маань яг энэ тал руугаа юу н хэр дөрөвтэй ажиллаж чадчихна. Нөгөөний хүмүүсийг төрөний нөгөө ярианы ихэнт хэлсэн нөгөө нүдийн баясгах гэдэг тал дээрээ их төвлөрч киногоо хийгээд ээ нү. Эсвэл кинон энэ ард иргэдэд боловсруулах, соёлжуулах юм дээр их төвлөхүү хайж киногоо хийгээд ээ нү. Чи нэг юу гэж харж байна? Европын кино урлаг бол бас арай тийм ээ Холливуд-ийнхнээс бол арай өөр. Тэ өөр өөр, тийс өөр байга. Тий. Жохон арт тал руу гарч юм шиг тийм ээ. Тий, ер нь хийж байгаа юм ондоо штэ. А тэгтээ бас мэдээч хэрэг шоу нь бол явж байгаа тийм. А манай дотоодынхан бол романтик инедмийн кинонууд, драм кинонууд бол нэлээд их эзлэх хувийг эзэлж байна л да. За, энэ дотор бол ихэнх хэсэг нь бол ашиг орлогын төлөө бас хийж байна. А одоо юу гэдгийг 7 хоногийн одоо богино хугацаанд зураг авалтын нэгэ богино хугацаанд хийгээч гэдэг ч юм уу. Тэгээд энэ маань бас нөгөө тодорхой хэмжээнд ашиг орлого олоход бас айгүй хэцүү. Монголын нөгөө нэг одоо савн гэх юм уу да савн нь бол жижиг юм. Одоо савн дүүрээд бол үзэгчд нэг ойролцоогоор хит бидэг юм тийм ээ нэг сайн дал 200 мянга хүрэх үгүй гэдэг ч юм уу тийм. Тэгээд эн чинь өөрөө бас нөгөө хийсэн зардалтайгаа үцх үгүй юу гэдэг асуудал. За нөгөө кино театр чинь бас тодорхой хэмжээнд ашиг орлого нилээх хувийн авчдаг гэдэг ч юм. За а тэгээд нэг гайгүй ингэдэ хөлдөөрө тогтоод хийгээд ирсэн хүмүүс чинь арай чанартай юм ихийг оролдож эхэлнэ. А тэгээд энд ихэр чинь бас нэг судалгаатай мэдлэгтэй юм хийж байгаа хүмүүс бас их цөөхөн байдаг ч юм. Одоо алдаа их байна л да. Логик алдаа их хайдаг. А жишээлбэл сая сүүлд гарснаар нь яриад байна л да. Хиймэр кинонд дөр жишээлбэл ингэж кино театрт хүүхдүүд залуучуудыг харж байхад бол нийлэн олон хүмүүс ингээд за ойлаад сайхан огшоод үзэж байгаа. А бас өөр нэг хэсэг залуучууд маань бол ингээд юмхэд ойлгохгүй суугаад байгаа хөөхгүй. Ягаад гэвэл нөгөө нэг адуу мал дээр очиж одоо байж үзээгүү хөдөө хэр одоо хөдөө тийм ээ. За энэ хэмжээгээр нөгөө нэг одоо жишээлбэл тэр унагны зугалт гэж юу юм тийм ээ. Гэхдээ тэр адуу ингээд шаварцуух суучхаар нь яаж байгаа. Тэр нь юу нох хувцтай лам хаанаас гараад дэр ямар учртай хүн юм гэдэг ч юм уу тэр ван симбрүү гэж цэцэг ямар учртай юм гэдэг ч юм ингээд ойлгохгүй хүмүүс бол зөндөө байгаа хөөхгүй юу тэгэнгүүт тэр хүмүүс чинь тэр кинон дэр нэг ойлгож огшоосоо илүү аа нэг ийм кино байна гэд яхав тэр хэмжээнээс тэрүүгээр тодорхой хэмжээнд аа нэг ийм ёс заншил маягийн ч юм уу ийм юм байдаг юм байна итэргээд ингээд зүгээр ойлголт аваад өнгөрч байгаа. Тэгээ энийг үшиг ингээд цааш нь лавшруулж ойлголт өгөх юм шаардлага байгаа. Тэгээ энэ кино бол тэр хэмжээгээр бас маш
ил одоо ёс заншлын юм өгч ин л та. Мм. А дээрэс нь залуучуудад нэг ёс суртахууны гоё юу өгөх ёстой л доо. Одоо Боловсрал. ойлголт, одоо сургамж гэх юм уу? Мм. А тэр боловсрал өгөх ёстой. А хошуу урлагийнхан маань бол кино урлагууд маш их орж ирж штэ. Мм. За тэнгууд инээдмийн кинонууд маань инээлх гээд хүчирсэн инээдэр инээлх гэж оролдоод энэ дээр ямар нэгэн байдлаар маш ёс бус хиллэг, за жоохон зохимж үг хиллэг, тэгээ зохимж үг үйлдэл их гаргасан юм жүжиглэлтүүд маш их гарч байгаа. Одоо нэмэх 17 гээд одоо нэмэх 18, одоо нэмэх 17 тийм телевизийн шоу явсан шүү дээ. А энэ маань болохоор өөрөө амар ярих юм бол эдийн засгийн хувьд ч юм уу тэр үзэлтээр бол маш өндөр амжилттай явсан, сайн явсан. Гэдэж гисэн энэ маань эргүүлээд хүүхэд багчуудад залуус нийгэмдээ бол төдийгүр л сайн нөлөөлөхгүй, нөлөөлөөгүй, нөлөөлөөчгүй. А гэдэг ч юм. За тэгээ дээрэс нь одоо Прусны босс гэдэг кино гэдэг ч юм уу тий. Эсвэл одоо зарим кинонд дөрөө бол зөвхөн охтууд баян залуу хүрдэг гэдэг ч юм. Ингээд яриад явах юм бол бид бол бас өгөх гэсэн зүйлээ өгч чадахгүй байгаа. А тэгээ энэ маань нөгөө нэг инээлттэй болох гэж ч юм уу хүмүүсийг үзүүлэх гээд тэрнээсээ болж одоо элдвийн юм зүйл сэтгэж лээ л да. Тэгээ яг цааш цааштай явсаар бол би хувьда юу гэж харж байгаа юм тэгэхээр нөгөө хошигнол маань өөрөө хошин шог одоо юу гэдэг манай энэ нөгөө хошин шогийнхан шиг биш арай өөр тийм цаана утга гаргуулгатай давхар одоо нулимстай инээд гэж хэлдэг шүү. Яг л ийм байж чадвал бас их сайхан болох байх гэж харж байгаа. Айгүй ус тарьж дээ. Гүүг хамгийн гол нь зөв ярьж ин л та. Би бүр золбоотойгоо бүр улам санал нэгдээтэй. Би яагаад золбоог их онцолж ингэж яриад байна вэ гэхээр золбоогийн би Facebook дээр тавьсан постуудыг ингээд уншаад хахад айгүй зөв зөв ингээд юмуудын ингээд гатга гатга хилчээд идэг. Тэгээд би харин бүр за энэ хүнтэй л би яа харахгүй танилцаж яа харахгүй л одоо ярилцах ёстой хүний нэг юм байна гэж л ботсон л да. Тэгээд яа харахгүй би зөв хүнээ сонгож авсан байна гэж одоо ингээд дотроо бодоод сууж шүү дээ. Залбоо. За тэгээд бас нэг хамгийн гол юм нь үзэгчдэд хилээд байгаа юм нь юу вэ гэхээр энэ кино урлаг гэдэг чинь өөрөө ийм айхтар одоо тэг нөгөө нэг зөөлөн хүчгээд байгаа шүү дээ тэ. Нийгмийг ингэж маш зөөлнөр тэр дундаа ингээд ардаа маш их үлдцтэй одоо ийм зүйл байдгийм шүү, хүмүүжүүл чаддаг, боловсрал олгож чаддаг ийм мундаг агуу урлаг шүү. Энэ рүү бас ингээд те хамаагүй одоо те сураагүйч гэдэг юм уу, эсвэл бол мэдхгүй байжээч хүчтэй ингээд орох юм бол хохирол нь бол бас айгүй төдий хэмжээгээр их байдаг. За эдийн засгийн хувьд ч тэр нийгэмдээ үзүүлж байгаа те боловсролын хувьд ч тэр одоо жишээ нь тэр түрүүний чиний хилээд байгаа те хүүхдүүд бол хүүхнүүд бол баян залуучуудыг бол хүсдэг монгол охтуд гэсэн утга агуулгыг агуулсан тэр кинонууд магадгүй одоо ингээд миний төрөх гэж байгаа охтууд ч гэдэм үү миний төрөх гэж байгаа хүүхдүүд үзэх юм бол том болоод насан туршид үзэх юм бол хөө манай миний дээр үйд байсан их жах нар чинь ийм л байсан юм биш үү гэд одоо тэр их жах нарыгаа яг тийм нүдээр хараад үлдэх тийм аюултай байгаа хөөхгүй. Тийм үсттэй. Одоо жишээ нь бид нар Тунгалаг Тамир киног, Цогтайж киног бид нар хараад тэр үеийн байсан хүүхэд залуучууд, хүүхдүүд яаж тоглодог байсан, яаж бие бинийгээ хайрладаг байсан тэр киногаар л бид нар төсөөлж харддаг үсттэй. Хамгийн том аюул нь тэрэндээ л байгаа хөөхгүй. Тэ? Одоо жишээ нь бас зөв 85 онд гарсан Би чам тайртай гэдэг кинон дээрээс бид нар бол хүүх манай аав эцэг нар чинь хоорондоо дурлахаар яг ингэдэг л байсан биш гэдэг ойлголтод бид нар одоо ер нь яг нин угу хэлэхэд тийм л бодолтой байдаг үстэ тий. Тий, ер нь бол киноч өөрөө тухайн уухаа бас нөгөө нийгмийн байдал тэрийг бол харуулдаг шүү дээ. Тэрийг ямар нэгэн байдлаар зөрчилдөнтэй юу эсвэл инээдтэйгээр харуулдаггүй гэнгээ харуулдаг. Тэр хэмжээгээр бол одоо бид баримт сэлт болж үлдчихэж байгаа л гэж харагдаж байна л да. Мэдээч хэрэг одоо жишээлбэл ном уншихаас залхуурдаг хүмүүс номоор нь хийгдсэн киног үзчихэж байгаа байхгүй. А эсвэл ном уншсан залуучуудын подкаст сонсч ин гэдэг чинь ингээд аль болох нөө цаг хугацааг хэмндэг ч юм уу, эсвэл өөрсөндөө сонирхолтой амар байдлаар ингээд мэдээлэл авч эхэлж байгаа. Тэгэхээр авдаг. Тэгэхээр энэ маань бас нөгөө энтертайнментор боловсрол болгоно гэдээ яриад идэг шүү дээ. Тэгээ энэ бол бас ялчгүй зөв л өнцгөл та. Тэгээд зүгээр одоо цааш зүгээр миний харж байгаа зүйл юу гэхээр кино уран бүтээлчид бол аль болох сайн уран бүтээл хийх гэж одоо
хүсэж байна, мөрөөдөж байна. Тэрнийг төлөө зүтгэж байна. А яалтчуу бол одоо нөө зах зээлийн хууль арга шиг одоо нөө урлаг бол өөрөө хатуу тийм шалгууртай шүү дээ. Ямар шүүлт нь бол эн чинь яалтчуу муу кинононд муу уран бүтээлч ч юм уу ингээд хоёр оронд юм хийгээд байгаа ч юм уу ийм нөхдүүдийн бүтээлүүд яалтчуу ингээд шахагдаж эхэлж байгаа. Нөгөө кино театрын үзүүрийн тахим хоосон тий. Тэгэл хүн үзэхгүй болохоор чи дорхоно буу шít. Тэгээ тэр хэмжээгээр тэр хүмүүс чинь дахиж за кино азаа үзэж кино хийх үгүй гэдэг асуудал бас яригдан тийм ээ. Ингээд яваад эхлэхээр ялгараал эхлэнэ л тий. Тэгээд тэр хэмжээгээр яг хуу манай Монголд нэг зовлонтой юм юу яадаг вэ гэхээр нөгөө үзэх юм нь хийдэг юм хийгддэг юм баг болохоор аргагүй ихэнд үздэг гэж болох юм. Тэг тэрнээсээ ши ер нь бол бас гол чиглэл шүү дээ тийм ээ хүн чинь нэг сайн юм үзчихсэн гэдэг юм. А тэгээд одоо тэр зураг авалт авалт гэхэл бүх юмыг л одоо өөрөөр анзаарч хардаг болчихчих л тийм. За тэгэхээр одоо хоёлаа ер нь бол кино урлагийн талаар кино өөрөө нийгэмд ямар үүрэг оройл үзүүлдэг вэ? Нийгэм яадаг вэ гэдэг талаар нэлээд сайн мэдээлэл өгч хүмүүст бол аа ийм учиртай юм биш тийг ойлголтыг өгсөн байна. Тэгэхээр одоо бас нэг ийм зүйлийг ярьмаар байна л да. Сайн кино гэж ямар кино хэлэх вэ те? Одоо улсууд чинь одоо эргээгээд тэгвэл бид сайн кино үзэх ёстой байх гэсэн ойлголтод хүрчлээ шүү дээ. Тэ? Хүүхдүүдээ бид нар сайн кино, сайн юуг үзүүлэх ёстой байх гэсэн ойлголтыг хоёлоо болов өгч чадсан байхаа гэж бодож байна. Тэгэхээр одоо хоёлоо ер нь сүүлийн хэдэн минутаа яг энэ тал руугаа яриагаа хазаалгыг би бодож байна. Тэгэхээр чиний бодлоор сайн кино, за энэ кино л ёстой мундаг кино шүү гэж одоо тооцох үүс юу нэ яг ямар шалгуур цензуур байх хэвээр байна. Аа за янз бүрийн уншиж хахад ч юм уу ингээд юм харж хахад бол би ингэж бодсоо та зүгээр олон кино үзсэн үздэг хүнийг бол бас их олон кино үздэг сонирхдаг гэж харж байгаа. Одоо кино сонирхч гэж харж байгаа. Гэхдээ энэ чинь олон тооны кино биш бас сайн нэг сонгож үзэх хэвээр. А тэгтээ бас мууг нь үзчихэж сайн муугаа ялгаж сурна гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгэхээр ер нь кино ус үзчихэл ах хэрэгтэй гэсэн үг. А гэхдээ аль болох сайныг нь олж үзэх хэрэгтэй. А сайныг хаанаас олдог вэ гэхээр одоо Rotten Tomatoes ч юм уу эсвэл IMDb тэгээ өөр юу гэдэг юм тийм ээ. Өөр үнэлгээний сайтууд кино үнэлгээний сайтуудаас киног одоо хэрхэн үнэлсэн байгаагаар нь бол харж ирмэлээд ингээд бас киногоо үзэж болно. Цаг алдахгүй мөнгө хэмнэн гэсэн үг шүү дээ бас нэг л та. Дээрээс нь өөрөө нэрвээ барахгүй. Нэрвээ барахгүй одоо ёо ямар тэнэг киногоо гээл уурлаад байгаа хар чинь одоо хайрын одоо сэтгэл санаа шүү дээ. Нөгөө киноноос кайф авахгүй шүү бүр улам стрессээр гад гарч шүү дээ. Тэгээд ингээд жагсаалтуудыг ингээд хараад үзээ яваад үзэнгүүт сайн кинонд байх ёстой элементүүд, шинж агуулгууд, зохиолууд, диалогууд бүх юмнууд ингээд нөгөө орж ирж ингээд анзаараад эхэлнэлтэй хүн чинь. За энэ сайн кино гэхэр чинь аа энэ зураг авалт нь хөөх ингэчлээ тийм ээ. А зохиол нь ингээд твист хийгээд ингээд гинт эргэлт гараад одоо манай талын байсан хүн гинт дайсны тал ах болдог ч юм уу. Эсвэл бүр төсөөлөгчгүйсэн үйл явдал болдог ч юм уу. А ийм зүйлүүд гараал тийм гэр хичээ тийм. За дээрэс нь нэг зураг авалтууд камерын хөдөлгөөнөө гэдэг ч юм уу. Тэр зүйлүүд анзаарэгдэн л та. Хүн нүдэн тэрхтээ байна уугүй юу гэл. За тэгээ нэг жүжигчдийн бас жүжиглэлт гүцэтгэл хэр сайн байна. Үнэхээр л ингээд өөрөө алтаад орж ийнө гэд. Тэг гихчээт ингээд олон нарийн зүйлээр ярьж болно. Аа өөр энгийнээр сайн киног би зүгээр хувьдаа юу гэж харж байгаа юм гэхээр сайн кино гэхээр заавал ойлгуулдаг кино хэлэхгүй. Ойлгууллаач дараа нь юу ч өгөөгүй кино байдаг шин. А тэгэхээр миний хувьд сайн кино гэж юу харж байгаа юм гэхээр за хамгийн энгийн шалгуур нь. Энгийн шалгуур нь та ердөөсөө бүтэн 2 цагийн киног дөнгөж ихлүүлээл үнэхээр ихлүүлээд үйл явдлыг үзэж явж байгаа л нэг мэдсэн чинь ердөөсөө бараг 10 минутын дотор л үйл явдал нь болоод дуусчихоо гэмээр таны тэр кино үйл явдалтай тэр бүх юмд дүрсэндээ тэр хөгжмөөрөө ингээд таны ингээд бүрэн уусгаж авч байгаа бол бас энэ бас сайн кино гэж хэлж болно. Аа. Тэг ихний нэг юм шалгуур. За хоёр дахь шалгуур нь миний бодлоо шүү дээ. Миний бодлоор юу гэхээр сайн кино бол сайн диалогтой байх хэрэгтэй гэдэг. За мэдээч хэрэг тэр чинь зохиол гэж ойлгож болно л доо. Ердөөсөө киноны хамгийн чухал юм зохиол, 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 зохиол гэж байгаа шүү дээ. Нэг зохиол, хоёр зохиол, гурав зохиол гэж байгаа. А тэгээ энэ зохиолч нь бол өөр ингээ үйл явдлаас гадна бас тэр жүжигчдийн тэр диалог айгу сайн байх хэрэгтэй гэж би харж байгаа. Монгол жишээлбэл Монгол кинонд гардаг нэг алдаа бол үргэлжилсэн юм гоё диалогууд байдаггүй.
зарим киноныхын диалог нь баран ингээд хийд юм ингээд цацсан тий. Киноныхын үйл явдал юм утга санаа агуулгатай бол зохицоог зүгээр л нэг юм цаг нөхцөлсөн ч юм уу зарим хэсэг нь байдаг тохиолдолд. А гэтэл сайн зохиолууд бол яг үгээр кино болгоны диалог уу бүх юмс бүх төр киноныхын эдистэй холбоотой. Тэрнээс бүрдчихийдэг. Жишээлбэл 2 секунд одоо юу гэдэг нэг минут хүрэхгүй хугацааны нэг гол төрийн 2 хүний диалог өмнөх бүх амьдралын өгүүлээд тэр хүн ямар доттогтой хүн бэ гэдгийг илэрхийлж болж байгаа чинь тийм ээ. Эсвэл бүтэн 10 жилийн түүх ингээ багцлчихж байгаа чинь юм ингээд тэр чинь ингээд ямар нэг ур чадвараар бас нөгөө нэг ингээ гаргаж ирж штеп. За диалог. За дараагийн зүйл нь юу гэхээр мэдээч хэрэг маш чухал зүйл. Одоо миний хийх ганц хоббитэй юм л юу гэхээр нөгөө киноны скор хөгжим л дөө цаана явдаг ай. За энэ бол маш чухал. Одоо энэ хөгжим киноныхоо үйл явдал утга агуулгатай хэрхэн зохицож таныг уусгаж ийн гэх тийм. Хөгжим гэдэг бол өөрө киног бас маш хүчтэй ингэ чирж явдаг том чиргүүлнэ. Тийм учраас энэ бол маш чухал. За дараагийн чухал зүйл нь юу гэхээр мэдээч хэрэг эвлүүлэг. За энэ монтажны ажил. За эвлүүлэг үнэхээр мундаг байгаад за тэр одоо найруулга тэр зүв байгаад эвлүүлэг сайн ороод ирэх юм бол энэ ч өөрөө кино мөн ойлгомжтой. За магадгүй бас эвлүүлэг нь тийм ээ ардаасаа ухарсан байж болно. Найруулгын шийдэл болоод эвлүүлэгчийн шийдлэр одоо үйл явдал нь араасаа ухарч болно тийм ээ. Дундаасаа гинт үүд ойлголтох байдлаар явж болно. За 7-8 хүний үйл явдлыг зэрэг зэрэг харуулж болно тийм ээ. А тэгвэл бас нөгөө нэг үзэгчийнхаа толгой эргүүлэхгүйгээр тэр үйл явдлыг хөтлж авч явдаг ч юм уу. Гэхдээ ингэж маш олон найр юм харж байгаа. Тэгээд зүгээр миний хувьд юу гэж харж байгаа юм гэхээр хамгийн сайн кинонууд ихлээр нөгөө кино их үдчиж ойлгож эхлэнэ гэсэн үг л дээ. Зөв зөв. Миний хувьд. Тэгээд тэр сайтууд дээрээс хараад үзэнгүүт гэдэг чим. Одоо уран зургийг улхан болгон ойлгож чаддгүй. А гэхдээ үзээд ах хэрэгтэй гэж байгаа шүү дээ. Уран зургийг хараад ах. А тэгж явж байтлаа. Эвэст мэдээч хэрэг тодорхой хэмжээнд онлайн зөвлөлд судлах унших хэрэгтэй. Хүмүүсийн критикүүдийн ямиг унших хэрэгтэй. Энэ кино хаана хийгдсэн, ямар номноос оо жишээ татгдсан гэдэг. Одоо сүүлд надад хамгийн их таалагдсан кино бол Green Book гэдэг нь байна. А за. Би үзэж амжаагүй л байгаа л да. Гэхдээ үзнэ гэсэн жигсаалтан дээ. Чадвал одоо тэгээ Green Book бол одоо бас бод түүхээ сэтгүүлсэн кино. А бас их гоё одоо тэр хоорондын диалог нь тэр жүжигчдийн тэр өөрийнхөө тэр жүжиг одоо дүрээ ямар сайн гаргаж байгаа хувь хүнээ тий. А дээрээс нь тэр диалогууд ямар гоё хөгжилтэй хэрнээ бас гонигтай тийм бэ. Тэг зөндөө инээсэн. А тэгсэр нэ бас давхар ингээ гониглуулсан юм хэсгүүдтэй гэдэг ч юм уу. Юулээс юм гоё юм кинонууд бас зөндөө байгаа байхгүй. А тэгэхээр л сайн кинонуудыг үз. А сайн кинонуудыг үзэх тусам муу сайн хоёрыг бол ялч ялах зурна. А тэр хэмжээгээр та амьдралд хандлага юм харах өнцөг хүртэл ингээд шал өөр болж эхэлдэг. Юмиг логиктай харна гэдэг ч юм. Тий. Энэ бол зөв. А тэрнээс өш оо муу кино үзүүдэй бол оо муу кино үзснийхээ хэрээр оо тарих муу сэтгэх нь гэх юм хайш яа. Нэг юм тэгээд энэ чинь бас нүд байсан, чих байсан, тарих толгой ажиллана, таашаал аван тийм ээ. Энэ чинь айгүй олон юм ингээд ажиллаулж байгаа. Тэр хэмжээгээр өөрийгөө бас гоё тийм жаргах хэвээр шүү дээ. Тэр кино үзэж бухимдахгүй байхгүй. Яг тэгж таардаг юм. Зөв зөв. Манай залбоо маань сая бол мэрэгжлийн талаас сайн кино гэж ямар кино байх ёстой талаас төлхөө яг хэлчих шиг боллоо. Би бол хувьдаа тэгж харлаа сая. Тэгээд энийг энэ асуултыг энэ шивэди энэ кино судлаач нэг хүн байдаг юм аа. Их алдартай. Тэгээд тэр хүн болохоор энэ гарч байгаа холливуудын кино болон за шивэдийнхээ европын энэ хийгдсэн кинонуудад нөхөр үнэлгээ өгдөг байхгүй өөрийнхөө. За би киноноос одоо 5 одоос би ерөөсөө тэдэг өгмөр байна гэтэргээл. За тэгээ тэр хүн тэр одны тоог л хилцэн байвал за тэр киноны ашиг орлого нь энэ Европод энэ шивэдэд тэр даамаа бүр их нөлөөлдөн шүү дээ. Тэгээ тэр хүний үг бол тэр кино судлаачийн хэлсэн үг бол тэр үнэлгээ бол их чухал байр суурь эзэлдэг юм бэлээ. Тэгээд нөхөрч юу н айгуу тийм бүр голтой онцтой хилтгэл юм бэлээ л дээ. Юу н бол Тэгээ би болоод ер нь нөхрийн одоо сүүл рүүгээ хүмүүс ч яг тэгдэг болчиход байгаа шүү. Нөхрийн ингээд хэлсэн киног аа тийм одоо үнэлгээтэй тийм судалгаатай юм киногээ тайлбарын дараа үзэхээр илүү их амттай тий.
Тэгээд тэр хүнээс тэр сэтгүүлч яг саний асуултыг асуусан байхгүй. Сайн кино гэж таныхаар одоо ямар киног хэлэх вэ? Бид нар юу юм ямар киног сайн кино гэж хэлэх вэ гэдэг. Эс чинь нөхөр өстө яг гол нь олоо хэлчих шиг өссөн төрөө. Тэр хүмүүс юу гэж хэлсэн гэхээр ингээд тэрвээ сайн киног та үзье гэж бодож байгаа бол үз тэг киного сайн муу босуу үгүй мэдээ гэж бодож байгаа бол тэр киноноос та хэр их юм ойлгож авсан. Хэр их юм мэдэж авсан. Тэ? Гэдгээс сайн кино муу кино хамаарч гарч ирнэ. Тэр киноноос та ерөөс огтос юм ойлгож аваагүй, сурж аваагүй, мэдэж аваагүй бол тэр кино бол ёстой нөгөө ёстой эднийх харал нөгөө капот гэж хэлээд байгаа юм би ерөөс ингэ. Хогийн кино, тэр бол хог ерөөс цагийн гар зогссон кино гэж хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр миний бодлоор манай үзэгчд бол ерөөсөө л сайн кино муу киног бол яг тэгжэл чамаа их ойлуулад байгаа энэ ёстой сайн кино болж гэсэн нэг сүулдэг тийм ойлголт явах гэсэн шүү дээ тий. Тэгэхээр ерөөсөө хэр их кино чамааг ойлгуулж юм сургаж юм ухааруул чадсан бэ тэр кино л их сайн кино болж ээ гэж дүгнээл гэж би энүүгээр энэ завсрын зүг гавчруулаад хэлэх гээд байгаа. А маань золбоох төрөнөөл мэрэгжлийн талаас бол энэ бүгдийг бол сайн хэлсэн. За тэгэд одоо бас нөгөө подкаст маань бас тодорхой хугацаатай. А тэгэд одоо сүүлийн бас нэг хоёр асуулт үлдээд байна л да. Тэр асуултанд л хариу авчих чинь богдох юм гэж сурдаа хариул. Гэхдээ сурдаа хариулъя тэгээ. Үгүй яг хэрвээ яг энэ дээр өөрийнхөө үзэл бодлыг бас нэг сайхан нээнүүг хэлчих юм бол энэ чээс бас айгүй их юм ойлгогдож аваад байна л да. Тэгэхээр миний бодлоо золбоогс ингэж сумаар байна. Үндэсний кино урлаг гэж чиний бодлоор ямар кино урлагийг хэлэх вэ? Бас энэ талаар нэг манай үзэгчдэд нэг жоохон ойлголтыг өгөхгүй юу те? Яг бүх цэвэр 100% Монгол уран бүтээлчид хийсэн киног үндэсний кино гэж хэлэх үү? Аль эсвэл одоо яг одоо үндэсний шинж агуулсан, тэ сдэв агуулсан гадны уран бүтээлчид чамаагүй хийсэн киног үндэсний кино гэж хэлэх үү? Чиний бодлоор хэд хэдэн талтай баг л та. За. Яг үндэсний кино хийнгүүт тэрийг зөвхөн Монголд л үзэж, одоо Монгол хүмүүс л үзэж ойлгоод байгаа нь бас үндэсний кино гэх үү? Бас нэг юм баригдаж байна. Тэ а тэр нь гадагшаа гараад бол их сонинтэй хүмүүс ойлгохгүй ч байх чинь тэ ч юм. А тэгэхээр миний бодлоор үндэсний кино гэдэг бол үндэсний хэв шинжээ агуулсан гэхдээ одоо нөгөө нэг ашиг орлого мэдээж хэрэг чухал хэдий ч гэсэн үндэсний хэв соёлыг агуулахдаа зөв агуулсан киног би одоо гэж ойлгоод байгаа. За зүг агуулсан. А зүг агуулсан кино бол үндэсний хэв шинж одоо бүх юм ингээ зүг агуулсан кино бол цаашаа зүг ойлголт гэх юм. Яг тэр ойлголтоо л өгөн. Тийм ээ. Монгол хүнд чиг, гадаад хүнд чиг. А энэ бол болж байна. Окей. А тэгэхгүй бол одоо жишээлбэл нөгөө нэг хин Braveheart гэдэг кино шүү дээ. Хатан зоригт ингээд кино гэж байна. Мел Гибсны тий. За тэр тий Мел Гибсны өөрхөн одоо тоглосон. Тэр кино бол биднес үзэхэд бол их сайхан кино тийм ээ. Хөөх гэдэг бүр юм шүү дээ. Мондог бүтээл. А шотландчуудын хувьд бол өөрөө маш их том шүүмжэлтэй ханддаг. Түүхийг бол маш их гойволсон, хувц сунраас хэсүүлэл тий бүх үйл явд гэдэг ч юм ингээд түүх үйл явдлыг гойволсон. Зүгээр сонирхолтой болох гэж хийсэн. Тэг яг хав энэ хэмжээгээр бол тэр түүхэн хүн нь бол байсан байх гэдгийг бид ойлгочихож байгаа. А гэхдээ бас нөгөө тэгүр энэ маань тийм нарийн зүр ярих юм бол түүхийн мэдээллийн зөрүүтэй юм бүтэл болсон байгаа хөөхгүй. А сайнний хувьд бол сайн. А гэхдээ бас судлаа мэдээлэлтэй байх хэрэгтэй гэдэг ч юм. Энийг бол би хувьдаа тэгэж харж байгаа. Одоо хев шинжээ бол зөв хадгалсан, зөв мэдээлэл өгсөн тийм кино л байх хэрэгтэй гэж харж байгаа. А мэдээч хэрэг түүнийг нь илүү гоё болгосон байвал бүр сайн тийм ээ. Одоо дээл хувцын илүү гоёор хийдэг ч юм уу. За эсвэл хүнийхэн тэр сайхан ах уу тэр хүний бодол санааг их гоё илэрхийлдэг ч юм уу. Одоо тэр Монгол хүний сайхан дотор сайхан ууч сэтгэлийг тэр сайхан сэтгэлийг илэрхийлсэн кинонууд их сайхан байдаг шүү дээ. Одоо жишээ нь миний бодлоор хамгийн их сэтгэл хөдлөлтөйг одоо нулимс гаргаад тийм сайхан кино бол тань руу нүгж явна хэвгүй юу. Тийм. Тэр чинь одоо бас айхтар тийм хүнд чим шиг нэг талтай тийм айхтар кино шүү дээ. Тэгэхдээ айгүй сони энэ тэл киноны мөн чанарыг Монгол хүн л ойлгоо. Би л тэгэж бодлоо. Өөр яг бас өөр хүмүүс бол тодорхой хэмжээнд ойлгох нь. Гэхдээ чинь нөгөө одоо өрөнд орны сэтгэлгээний ялгаа байна шүү дээ тийм ээ.
Тий. А тэгээд энэ чинь тэрийг бас ингээд маш ойлгомжтой илэрхийлж гаргаж ирэн тэр хүний төр зовлон шаналлыг тэр дүрсэлж тэрээр одоо ай хөгжмө ихшиглүүлж ингэж сайхан дүрсэлж үзүүлнэ гэдэг бол өөрөө маш том ур чадвар их хөдөлмөр жүжигчдийн ч тэр кино багийн нэг хүн бүрийн том хөдөлмөр. Тэгээд тийм учраас энэ бол өөрөө яг тийм хев шинжээ зөв хатгалж агуулсан тэрийгэ зөв өгсөн ийм кино бол би бол тэр одоо үндэсний хев шинжтэй одоо сайхан уран бүтээл гэж харах гээд байгаа. Харин одоо наад нэг үндэсний хев шинжтэй, за тэгээд үндэсний кино урлаг, үндэсний кино гэж юг хэлэх вэ гэдэг асуудал чинь бас ер нь хаас агуул их яригадаад, за тэгээд аюу их нөгөө хил ам дагуулад байна л да. Тэгээд энэ одоо тэр нь одоо энэ Европт ч бас яг чиний түрүүний хэлдэг тэр Шатландуудын тэр Мил Гибсны кинон дээр жишээ авч хэлсэн чи яг зүв байгаа байхгүй юу? Одоо эднийх нь ч бас ингээл яригадаал байгаа. Яг ингээл ятал нөгөө том том кино корпорацууд, кино компаниуд чинь нөгөө ингээд юунээс нь түүхийн ингээд зулгааж аваад ич одоо жишээ манай Монгол дээр хэлэхэд ч нөгөө Сергей Бадраури, Чингис хаан шүү дээ, тий? Тэгтэл монголчууд өөрсдөд нь таалагддгүй, тэгтэл тэр кино өөрөө дэлхийн нийтэд яатсан байгаа гэдэг, таалагдсан байгаа. Тэргээр нь аа Чингис хаан гэдэг чинь аа монголчууд гэж ийм юм биш үү гэдэг ойлголтыг ингээд өгчөөд идэг. Тэгтэл бол яг үндсэн уг суур усууд нь бол энэ нь ердөө таалагддгүй, тэр бүр 100% хүрч чаддгүй. Тэгээд тэр 100% яг суур усуудад нь хүргэж чадах уран бүтээлүүд бол энэ яг дотоодын өөрсдийн уран бүтээлчэд болсон болоог өөрсдөд хүргэж чадах юм байна да гэж ер нь би хувьдаа тэгж бодож ирсэн баг. Тэгээд манайх бол яг тэр үндэсний киног бол яг 90-ад оны өмнө үед яг энэ алтан үеийнхэн маань бол хийдэг байсан юм байна да. Тэрүүгээрээ л бид нар яг ингэж юу яаж одоо бид нар бол алтан үеийн киног бол яг тэгжэл хуваамаар юм шиг санагдсан. Үндэсний кино гэвэл одоо яг манай өмнөх үеийн кино уран бүтээлчдийн хийж исэн кинонууд, алтан үеийнхний хийж исэн кино бол цэвэр бол үндэсний. За дээрэс нь бол яг 100% өөртөө бас энэ дээр ингээд зарим нэг Орсын одоо тий багш нараасаа тусламж авсан юм байгаа л да. Гэхдээ л ерөөсөө л өөрсдийнхөө юмыг оруулах чадсан тийм кинонууд нь ерөөсөө идэр юм байна да гэж харж ирсэн байхгүй. За за тэгээд бас залбоотойгоо өнөөдөр бас ярилцахад их сайхан байна. За тэгээд одоо бас нэг чинь нэг сүүлийн хооронд бас нэг хэлээч. Манай Монгол уран бүтээлчд яг чиний зүгээс яг дутагтаад байгаа юм юу вэ? Нэг нин уугүй хэлээч. Бид нар бас нэг манай бас Монгол кино урлагийнхан маань энэ салбарт одоо хүчин зүтгэж аваа, цаг зав амьдралаа зориулж аваа усуд маань бас нэг мэдж аваад бас нэг ухаантай нэг цаашаа өөрөө энэ тал дээр өөрийгөө боловсруулад явах байхаа гэж бодож байна. Чиний өөрийнхөө үзэл бодлыг хэлээч. Кино уран бүтээлчд маань бол бас нэг тал дээр Монгол дотоод их болохоор монголч нөгөө монгол бол жижиг юм шүн цөөхөн шүү дээ, тийм нэг нэг амархан тай. Тэгээ тэр хэмжээгээр хүмүүс ингээд шүмжлэлтэй хийх зүйлээ хийж чадахгүй уран бүтээлчд маань дотроос аягүй хэцүү явдаг юм билээ л дээ. Аа тэгээд чи кино хийж үзээгүй гэж яагаад шүмжлэлт юм бэ? Юуэ шүмжлэлт ямар олон юм ярьдаг юм бэ гэдэг юм тохиолдол байдаг. Гэхдээ одоо олон улсын жишээд бол яг кино хийдүүлсэн маш сайн шүмжилдэг, тэрийг олж харддаг, хилдэг одоо ийм хүмүүс байна л да. Энэ бол олон улсын жишээ, энэ юм одоо Монголд орж ирж байгаа гэж харж байгаа. Одоо кино дэлгэцэн гарахаас өмнө тодорхой хэмжээний мэдлэг чадвартай, туршлагатай хүмүүсээр одоо үзүүлдэг, тийм шүмжлэл авдаг ийм жишээ, тийм юм явж байгаа сайн хэрэг. А энэ зүйл байх хэвээр энийг байлгач гэж хүсэж байгаа. За тэр хэмжээгээр бол одоо кинон шин одоо нэг урсгал амьсгал одоо орж ирнэ. Тэгээ ингэснээрээ нөгөө кино маань илүү сайн болох, алдаа багтаа болох ийм юм руугаа явна гэж харж байгаа. Тэгээ энэ мэтлэн бол яхаа ингээд шүмжлэлд хэлэх зүйлүүд олон бий. А гэхдээ би нэг зүйл дээр баярлж байгаа нь юу гэхээр зүгээр л хонцгийн байдлаар одоо уран бүтээлтэй хандж байгаа уран бүтээлчтэй бол би өөртөө нэг таарах уу хаа одоогийн байдлаар хонцгийн байдлаар хитэн төгөрөг олчих юмсан гэдэг биш, харин за хитэн төгөргөө ч бас олох нь бол мэдээч хэрэг чухал, энэ чинь хүний амьдрал шүү дээ, тийм ээ. Явж байна. Харин тэр хэмжээгээрээ илүү сайныг одоо инээ сайныг ахаад нэг хийчихсэн. Одоо энийг нэг ингээ оролдоод үтсэн гэсэн нэг жинхэнэ нэг артист уран бүтээлч юм сэтгэлээр хандаж ингээ ажиллаж байгаад нь бол энэ хүмүүст маш их баярлж байгаа. Тий. Энд нь бол үнэхээр их талархах хэвээр. Энд нь бас сэтгэл их гоё уяг явдаг гэж хэлж болох юм.
дараагийн нэг чухал зүгээр нэг зүйл нь юу вэ гэхээр кино үзэж байгаа үзэгчд маань одоо бас тодорхой хэмжээнд маш сайхан соёлжих одоо шаардлагатай гэж би харж байна л да. Одоо нөө кино үзүүрийн танхимд тийм ээ маш их дуу чимээтэй ярих. За тэгээд одоо санал араас өшөглөхөөс зүйл цагтаа ирдгүүч юм уу тийм ээ. За би бол хамгийн түрүүнд кинонд бол цагтаа ирдэг байхгүй юу? Тэрнээс өмнө ч ирнэ бүр. Тий. А тэгээд хүмүүс яриад одоо саад болж тохиолдол ч юм уу. За ингээд аль болох кино театр кино үзүүрийн танхимд соёлтой бусдаа саад болохгүй байх. Ийм сайхан соёлыг бол гшөө илүү сайн суралцах ёстой гэж харж байгаа. Энд дээр жишээлбэл одоо над их хэцүү үеийн тохиолдож исэн хайлт нэг хоёр хос юм яриад түүний буцлаар хоёр жоохон чимэг болоод гэсэн. Бид хоёр юм яа чинь чам тамаагүй гэдэг ч юм уу тийм. А эсвэл яг миний хажууд сууж исэн хүн жишээлбэл хайп нөө сүулт гарсан нөгөө нэг фантастик бистс дээр бол ингээд киноны турш бараг хагас 30 минут ингээд гар утсаараа бичлэг хийгээд суугаад боль гэхээр больж өгдөг үү. Тэгээ тэрний эмхтэн хүн байх чинь ич юм уу. Тэгснээ өөр нэг эмхтэн хүн шилс нэг хүн толгоогоо тавьдаг газар нь хөлөө тавьсан ч ах чинь ч юм уу. Ингээд л аягүй бол ах судал гардаг. Тэгээ энэ бүхнийг бас суралцаасаа энэ бүхэнд бас ойлжоосаа гэж л хэлж байгаа. Тэгээд уран бүтээлчд маань бол илүү сайн сайхныг хийх хичээж зүтгэж байгаа. Тэгэхээр одоо олон юм кино критик шиг одоо критик болж шүүмжилж тэрний талаар бодол санаалаа илэрхийлж идэг тэр туршлагыг судалж идэг тийм залуучууд маш олон байгаа. Тэр залуучуудыг бас кино багтаа гэдэг юм уу тэрийг одоо ойлгож сонсож бас шүүмжилгийг ингэж сонсож тийм ээ хамтарч ажиллаж ингэж яваасаа л гэж хүсэж байна. Энэ маань бол надтай заавал ажил гэсэн үг биш аа. Зүгээр ер нь өөр аягүй зоглом тийм манай одоо подкаст хийдэг ч юм уу тийм кино нэвтрүүлэгт одоо яг энэ талар асуудлуудыг хөндлөх залуучууд бас аягүйх байдаг аахгүй. Манай найзууд өтергээ тийм гихмичлийн ийм зүйлийг л оруулж ирээсээ энэ маань илүү дэвшил болно гэхээс нэг тийм ухрааж хойшин татаадах ийм зүйл болохгүй хаа гэж найдаж байгаа. Ийм л зүйл байна да. Маш зөв. Яг чи өстой зөв хоёр юм яг олоод хэлчихлээ. Яа харахгүй л одоо бас эднийхээс л ингээд одоо би чи бас ингээд эднийд байж байгаагийн хувьд байна байна байна. Байна уу? Тэ эднийд байж байгаагийн хувьд нөгөө хүн чинь нөгөө айлд очихоор нэг айлын юм айгүй үлэн нүдээр хардсан шүү дээ. Өөртөө байхгүй юм аа л хардсан шүү дээ. Яг тэрнтэй адилхан одоо нэг өөрийнхөө ганц нөгөө сонирхдаг сэдвийнхэн дагуу л би эднийхээ юу яадаг юм бэ гэж харахаар яг чиний наад хэлсэн юм чинь тэр нөгөө нэг кино шүүмж хэлдэг тэр залуугийн чи юм ийг л ерөөсөөл бүр бурхны үг мэтэл ер нь хүлээж авч ер нь бол юу яа одоо тэр шүүмжлэгч гэдэг чинь тэр хүн бол ёстой чиний хэлдгээр нэг ч өөрөө кино хийж үзээгүй а гэхдээ тэр хүн бол яг голыг нь олж хэлдэг үзэгчид ч тэр уран бүтээлч ч тэр хүний үгийг бол маш сайн сонсож цааш цаашдынхаа уран бүтээлдээ тусгаж авдаг юм шиг надад санагдсан. А тэгэхээр энэ шүүмжлэгчд гэдэг зүйл бол яа харахгүй ерөөсө кино урлагтай бол давхар хажууд нь бол мэрэгжлийн ч бай мэрэгжлийн бус ч бай энэ усуд бол хүссэн хүсээгүй явах хэвээр харин тэрийг уран бүтээлчд маань бол айгүй сайн зөвөөр авч тэ өөрийнхөө дараа дараагийнхаа уран бүтээлдээ энийг маш зөвөр шингээж таны кино уран бүтээлийг л чанаржуулах гал тэр усууд чи хөөх юм цаг заваа тэр киног чи үзэж киног судалж яриад байгаа юм шүү дээ. Тэрнээс биш одоо өөр одоо тэ янз янз юм болж одоо хор муу санаа агуулж бол яриаггүй гэдгийг бол маш ойлгох хэрэгтэй юм байна. За тэгээд Золбоотой маш их баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Тэгээд бололцоотой бол Золбоотойгоо би бас дахиад нэг сайхан подкаст хийх хүсэлтэй байна. Тэгээд тэрний дараа бол хоёлаас бас нэг арай өөр сэдвээр бас ярьёо гэж би бодож байна. Чамд юу нэг яаж хүлээж авч би дахиад урилга танд өгөөд нь шүү дээ. А тийм байх тийм. За тэгээд цаг юу маа тавлаад бол за киноноос өөр асуудлын талаар бол мэдээж хэрэг ярилцах бүрэн боломжтой гэж харж байна. Миний хувьд ч бас нэг киноноос гадна хувь хүний хөгжлийн чиглэлийн талаар олон нийт юм яриа хийх чагаа асуудлаар бол бас тодорхой хэмжээнд ажилладаг. Тэгээд тэр талаар бас байж болно магадгүй тийм. За гэхдээ би бол бүх зүйлийг мэдэхгүй шүү дээ. Тэр бүх зүйлээ мэддэг гэж бодож байгаа тэр зүйлээ бас болцоход бол бэлэн байгаа. Урилгыг бол баяртай хүлээж авч байна. Өнөөдрийн подкастэнд оролцож оролцуулсанд маш их баярлалаа. За тэгээд дараагийн төвшөөгийн подкастэнд Золбоо Итэрийн ярих юм бол
хувийн хөгжлийн талаар болон заа тэгээд өөр бас бус зүйлсийн талаар ярих нь бол тодорхой боллоо. За тэгээд дараагийн подкаст дээр золбоотойгоо эргээд уулзъя. За ингээд өвшөгийн подкаст та хамт байсан та бүхэнд баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Баяртай үзэгчтэй.